Learning with Emrys сувагт тавтай морилно. Сайн байцгаана уу хүмүүдээ, өнөөдөр бүгдээрээ жимс болон ногооны талаар асуултанд хариулцгаая. Би урт шар жимс. Сармагчингууд намайг идэх дуртай. Би хэн бэ? А. Алим, Б. Гадил, В. Нимбэг. За, хэлээрэй. Гадил. Тийм ээ, энэ бол гадил байлаа. Би модон дээр ургадаг. Би улбар шар өнгөтэй. Би хэн бэ? А. Жүрж, Б. Нэрс, В. Энтор. Улбар шар өнгөтэй жимс нь аль нь вэ? А. Жүрж. Тийм ээ. Зөв таалаа. Баяр хүргэе. Би улаан, ногоон, шар өнгөтэй. Би чихэрлэг, бас эсэглэн амттай. Би хэн бэ? А. Усан үзэм, Б. Лийр, В. Алим. Алим. Зөв таасан хүүхдүүдэд баяр хүргэе. Би толгой дээрээ тэтэмтэй, би дотроо шар өнгөтэй. Би чихэрлэг болон эсэглэн амттай. Би хэн бэ? А. Манго, Б. Ананас, В. Нимбэг. Толгой дээрээ тэтэмтэй ананас байлаа. Баяр хүргэе. Би гадна талдаа ногоон өнгөтэй мөн судалтай. Би дотроо улаан мөн үүртэй. Би бөөнөхий болон 100 хэлбэртэй. Би чихэрлэг бөгөөд усархаг. Би хэн бэ? А. Киви, Б. Тарвас, В. Амтдагуй. Тийм ээ, энэ бол тарвас байлаа. Би мод шиг харагддаг. Би ногоон өнгөтэй. Би хэн бэ? А. Цэцэгт байцаа, Б. Брокколи, В. Байцаа. Мод шиг харагддаг. Брокколи, зөв байна. Баяр хүргэе. Хэллоуины баяраар хүмүүс намайг сэлбэрлэж чимгэлдэг. Би улбар шар өнгөтэй. Би хэн бэ? А. Хулуу, Б. Хаш, В. Төмс. Ямар ногоог сэлбэрлэдэг билээ? Хулуу. Би улаан шар ногоон өнгөтэй. Би дотроо үртэй. Би чихэрлэг болон эсэглэн амттай. Би хэн бэ? А. Байцаа, Б. Хүрэн манжин, В. Чинжүү. Чинжүү байлаа. Бичлэгээ үзсэнд баярлалаа. Дараагийн видеогоороо уулзацгаая. Баяртай.